Сонсогчдын дөрөвмөндийг хүргэе. Монголын Евангелийн хэвлэлийн захиалгад баримт тэрэ нэвтрүүлэг яг одоо танд шуудаар хүрэхэд бэлэн болсон байна. Өнөөдөр бид христийнхэн буруу зүйл хийж байгаа хүнийг өгшөлдгөө гэсэн сэдвээр Монголын Евангелийн хэвлэлийн илгээлтийн чуулганы пастор Ноён Цогт баяртай ярилцгаар үрж авчирсан байна. За танд дөрөвмөндийг хүргэе. Парламент. За бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. За тэгэхээр бидний хувьд бол сэдв маань христийнхэн буруу зүйл хийж байгаа хүнийг өгшүүлээд байгаа юм биш үү гэсэн сэдв байгаа. За сонсогчдоо яг энэ сэдвтэй холбоотой одоо манай зочин маань ярих болно. Хэрвээ холбогдохыг хүсэх юм бол 1146 1045 гэсэн утсаар холбогдох боломжтой. Мөн та бидний манай нэвтрүүлгийн багтай холбогдохыг хүсэх юм бол 8085 99 гэсэн утсаар холбогдох боломжтой байгаа шүү. За сонсохыг хүссэн хүмүүстээ Facebook дээр share хийгээд үлдээгээрэй. За тэгэхээр ер нь ойлаа асуултаа ингэж эхлэе л да. Хэрвээ хин нэг хүн айгүй муухай буруу зүйл хийлээ. За маш ер нь бол ингээд сэртгэлгэм юм хэлээ. Тэгэх юм бол бурхан ер нь тэр хүнд яаж ханддгийг. Есүс Христийн тухай ярьж байгаа шүү дээ бурхан гэдэг нь. За бурхан бол шударга. Бурхан бол ер нь бол гэм нүглийг хизээш өгшөлдгөө. Нөгөө талаасаа Библиэлд бол бурхан бол гэмтэй хизээш эвлэрдэггүй гэж. Яг л тэр туулын ариун. Тэм учраас яг тэр өөрөө Библиэлд Есүс гэрэл гэж хэлсэн. Гэрэл харанхуй хизээш хамт орших боломжгүй. Харин Бичестер бас түүх байдаг. Нэгэн завхарч байгаад үйлчлэлээр баригдсан эмэгтэйг хуулийн багш нар болон парсачууд түүнийг голдоо зогсоход тухайн хуулиар бол ер нь чулуудж алах ёстой байсан. Яг тэгэж алах гэж явж байхад Есүстэй тааралдаад тэгэл яг Есүсээс яг одоо энэ асуултыг асуудаг те. Яг одоо яаж яах болов гэсэн. Харин Есүс тэнд нэг үг хэлдэг. Та нарын дотроос ямарч гим нүгэл үлдээгүй нь эхлээд түүнийг чулуугаар чулуулт гэж хэлж байгаа байхгүй. Одоо тэр эмхтгийг шууд арч болно гэж байна. За нэгсэн бол нүгэл бол нүглийн хөс бол Библиэлд өхөл гэж. Нүгэл бол заавал шийтгэх ёстой. Юу тарин түүнийг л хураадаг. Ер нь яг эндээс яг юу хэлэх гээд энэ өгөхөр яг тухайн үеийн хуулийн багш нар парсачууд бол тэр баригдсан эмхтгийг алах гэж явж исэн боловч. Ахмадуудаас авах болоод бүгд орхиж явсан баг. Нүгэлгүй эхлээд түүнийг чулуулт жаал гэж хэлж байгаа. За ингээд хамгийн сүлд нөгөө эмэгтэй Есүс хоёр үлдсэн. Есүс ч гэсэн тэр эмэгтэйд хэлдэг. Би чамайг бол бас тий шийтгэхгүй ээ. Харин дахиж битгий нүгэл үлдэрэй гэж хэлсэн. За эндээс яаж ийм нөхөр ер нь бол нүгэл бол хүнийг бол хүлдэл өргөдөг. Өнөөдөр маш олон хүмүүс том жижиг санаатай самсруу янз бүрийн нүгэл үлдсэн учраас тий өнөөдөр нүглийн хүлс бол үхэл болох өр өвчин одоо юу гэх юм тий амьдралд янз бүрийн асуудал нүгэлтэй холбоотой байдаг. А мэдээч бурхан бол нүгэл хүн хоёрыг бол ялгаж харддаг. Бид нар болохоор яаж ийм нөхөр шууд ингээл гим үлдсэн л бол одоо завха архичин одоо юу гэдгийг те ингээл хамтгаад харчиж байгаа. Мэдээч өнөөдөр юу гэж хэлэх гээд ирэх хүний үндс нь нүгэл хоёр гэдэг бол ялгаж харах гэдэг бол энэ бол бурхан. А хүн бол яаж харддаг вөхөр ерөөсөл адилхан нүгэлтийн ирнэ нүгэлт нь алах гэж явж штэ тэмт чинь. А тэгэхээр хүмүүс бив нэгэ чи бол өстой нэрэ ийм штэ тийм штэ гэдэг одоо шүмжилдэг гэдгийг л та хэлээд юм гэсэн үг үү те. За, Бичестер хэлсэн байгаа шүү. Яг аимшигтай нүгэл, аимшиггүй нүгэл гэж яг ямар нүгэл байгаа юм. Одоо хүмүүс хүн алдсан үнийг л одоо аимшигтай том хэрэг хийчлээ гэж бодож байгаа. Харин Есүс Бичестер өөрөө юу гэж хэлсэн байдаг хөр хүнийг үзен ядах нь яг хүн алдахтай адилхан гэж байгаа байхгүй. Биетээр үлдсэн мөн зөрсгөлдөө үлдэж байгаа нүглийг бол яг л адилхан нүгэл гэж үзэж байгаа. А Есүс Христийнх нь өөгшүлдэггүй гэж асуусан. Өөгшүлдэггүй. Ер нь бол Христ итгэж хүмүүс бол бас нэгэсэн до яг бичээсэн дага амьдрах юм бол нүглийг бол өөгшүүлдэггүй нүгэлтэй эвлэрдэггүй нүглийг үзен яддаг нүглээс татгалздаг байхад тэр чинь тэгэл тэр хүнийг оо чи бол цаашаа байл гэх юм шүү юу юу гоо цаашаа байх гэхгүй ер нь бол хүмүүс л шууд гаднах одоо хийсэн зүйлийг хараад байгаа гэтэл тэр хүний хийж байгаа нүгэл юунаас холбоотой үүдэлтэй вэ тэ Одоо би энэ дээр юу гэж хэлэх гээд ийм өгөхөөр зарим хүмүүсийн хийж байгаа нь санаатай санамсаргүй за магадгүй зүрхсэтгэл нь маш их шарахтай гомдолтой одоо тий үл уучлаас болоод юу тохиолдсон болоод магадгүй зарим хүмүүс юу хийж байгаа мэдэхгүй тэр битгэл загалмаа дээр Есүсийг алж байхад Есүс юу хийж байгаа мэдэхгүй энэ хүмүүсийг уучлаач гэж Тэнгэрлэг эцгээс одоо тий өрийг нь алж исэн хүмүүсийн төлөө уучлал гуйж байгаа тэр буруу юм хийжсэн ч гэсэн тэр хүмүүсийг уучлаач гэж. Юу хийж байгаа мэдэхгүй байгаа хөөх. Өнөөдөр хүмүүс нүгэл нүгэл усаа ялгахаа байцсан.
Зарим хүмүүс бол одоо бид нар хийсэн зүйлийг л нүгэл гэж хараад байгаа боловч. Яг үндэ сайн нэг мэдсээр байж хийхгүй байгаа нь нүгэлтэй яг адилхан байдаг Библиэл дээр. Тэгэхээр том жижиг нүгэл гэж байхгүй, нүгэл бол нүгэл. Тэгэд анхны хүн Адам яваа гэм хийснээс хойш бүх хүн нүгэлтэй төрдөг болсон. Тэгээ нүглийн хүс нүхэл гэж Библиэл дээр байгаа. Хүмүүсийн бод санаа бол ер нь бол сайн нэг гэхээс илүүгээр одоо юу гэдгийг нүгэлт одоо мөн чанартай болсон. Бурханаас салгагдсан. Тэ хуваа хичээдэг болсон. Бие махбод одоо сүлдэн өвчин үхэл тэ цаг хугацаатаа болцсон байгаа. Тэгэхээр яг хамгийн аимшигтэй нүгэл гэж яг юу юм бэ? Библиэл дээр бол яг уушлагдахгүй нүгэл гэдгийн тухаас бас байдаг. Үнэхээр яг Бурханыг мэдсээр байж эсэргүүцэж тэгээ зөвийн замаар одоо хүн болгонд Бурхан хайртай шүү дээ. Бид рүү хэлсэн шүү дээ. Нүглийг нь Бурхан хүний үнцнийг ялгаж харддаг аа. Нүгэл хүний наашаа гэд нүглийн цаашаа гэнэ гэсэн үг үү? Ер нь хүмүүсийг нүглээс олж өхөөсэй гэж Бурхан хизээч хүсдэг үү? Харин үннийн өмнө ирж те одоо нүглээ орхиж нүглээсээ салаасаа ер нь Христ итгэж байгаа хүмүүс бол гим нүглээ гэдгээ гим нүгэлтэй гэдгийг бол хүлээн зөвшөөр гимшиж улааж гим нүглээсээ татгалзаж эргэж байгаа учраас Бурхны уучлалыг авдаг. Тэр Бурхан тэр хүмүүсийг уучладаг гэсэн үг үү? Тий. Хүнийг нь бол уучладаг байхгүй. А нүглийг бол хизээч уучлахгүй ш. Нүгэл бол заавал шийтгэгдэнэ. Тийм учраас нь уучлаад нүглийг нь уучлахгүй гэдэг чинь юу гэсэн? За одоо юу хэлэх гээд ийнө гэхээр хүн болгон ер нь бол үнцэнтэй. Бурхны хувьд бол одоо хүн гэдэг хамгийн үнэт зүйл нь байдаг. А өөрийн дүр төрхөөр бүтээсэн. Тэгээд мөнхийн чанартай байсан. Одоо монголчууд мөнхийн усанд байдаг бол ханаас ч болоо ээжтэй өгөх юмсаа гэд. Мөнхийн үнэт зүйлийн тухай хүмүүс хүн болгон боддог. Насраад хаан очихгүй. Амьдрал тохиолж байгаа нэг одоо өвчин зовлон одоо ядуурл юу гэдгийг үнчрэл одоо бэлэвсрэл одоо юу гэдгийг амьдрал тохиолж байгаа хүнд зүйлүүд ер нь хаанаас бий болоод хүн болго ер нь бол тэ амьдралд нь цаанаас нь болж өгдөггүй байгаа ямар нэгэн өөрснөөс давсан талтын үчиг бүгд мэддэг. Тэгээ үүний утга учир нь юутай холбоод хүн анхны хүмүүс нүгэл үлдсэн учраас л бурханаас салгагдаж үхдэг болсон байхгүй. Энэ үхэл гэдэг нь бол хагцах буюу бурханаасаа хагцсан, биевнээсээ хагцсан, амьдрал цаг хугацаатай болсон. Тэ байгаль дэлхийн хүртэл харагдаж ган гачиг зууд үер амьшгүүд бий болдог болсон багт. Мэдээж нүглээс болж хүмүүсийг өхөөсэй гэж бурхан өсдөг учраас энэ нүглийн асуудлыг бурхан шийдэхээр нүгэлгүй хүүгээ эндлэхээр илгээсэн багт. Яг гэх хүн төрөлхт нүгэлтэй учраас нүглийн асуудлыг шийдэж чадахгүй шүү дээ. Нүглийн шийтгэл нь өхөл байхгүй. Хүн нүгэл үлдэх юм бол бүх хөл тогтомж бурхны одоо юу гэдгийг эрх мэдлийн дор байдаг. Одоо хуульч өрчгөл юм бол тэгээ шийтгэлээ өртөн шүү дээ. Гэмтэр хийгээл явах юм бол шоронд яваал юм. А гэм нүглэ гимшгүй байгаадах юм бол ирээдүйд үрд мөнхийн тэр одоо юу гэдгийг там гэж яригдж байгаа. Үрд мөнх гарч чадахгүй, тойрон зүхтэж чадахгүй. Тэнд амьдрахыг хүссэн ч тэ одоо үрд мөнхийн тэр одоо тэр тамд хаягдна. Тэгэхээр өнөөдрийн хувьд бол энэ бол яг хоо түрүү хэлж өстэй. Гэм нүглийг өөхшүүлдэггүй гэж хэлсэн. Үгүй. Христ итгэгч хүмүүс бол гэмтээ бол эвлэрдэггүй. Харин гэмт хүмүүсийг гэм нүглээсээ эргэж тэ бурхны уучлалыг хүлээж авч ирээдүүн ямар ч ял байхгүй эргэжчлөө баяр хөөр дотор амьдрсаа гэж үздэг. Одоо маш олон хүмүүсийн зүрхсэтгэл дотор нүгэл үлдсэн. Тэр нүглээ хаана улааж, хаана гимшиж тэ яаж эргэжлээтэй байхаа мэдэхгүй байн гайцтай, шаналтай, буруутгалтай. Магадгүй ингээд энэ зүйлээсээ болоод гомдцсон. Тэгээ гэм нүгэл хүнийг бас сохор болгочтдаг. Устыг харах хараагүй өөрчилчтдаг. За тэгэл нэг архичин гэж харсан бол архичин гар нардаг. Өнөөдөр маш олон хүмүүсийн зүрсгэл дотор одоо гэр бүлээсээ эцэгтэй гомдцсон. За тэгэхээр юу яа хойлоо. Одоо би бол мэдээж нөгөө юун дээр бурхан яг төгөл хүн төрлөختнийг одоо буруу зүйл хийнгүүтэн уучлалтгаа гэсэн үндсэн санааг бол тайлж штэ тэ. Яг буруу зүйл хийгэнгүүтэн биш. Буруу зүйл хийгээд нүглийн хүс ол үхлийг одоо хүн төрлөختн амссан. Тэгээ энэ нүглийн асуудлыг шийдэж чадахгүй. Нүглийнхэн одоо хөлсийг төлөөл явж байгаа байхгүй хүмүүс. Энэ харанхгүй, энэ хараал. Та сая нүгэлгүй хүүгээ илгээгээд гээд Есүс Христийн тухай ярьж байгаа гэж ойлгосон тийм. Аа тэгэд Есүс Христэд итгэх юм бол одоо уучлана гэж хэлж гин гэж ойлгож байна зөв. Ер нь мөн. Аа тэгвэл эн чинь зөвхөн итгэхийн тухай биш аахгүй. Гим нүглэ гимших юм бол гэж хэлж байгаа. Гимээ одоо болох юм бол гэсэн үг. Одоо олон хүмүүс тийм гимээ болж татгалзах ёстой байхгүй. Жишээл миний амьдрал бурхан уучлах уу?
Тий. Гэмээс яг энэ үгийг л хэлүүлэх гээд юм л да. Одоо бурхан яг хүнийг уучлалтгаа гэх юм бол энэ нүрээ яг логик хэвд хэр зөв бэ гэдэг талаар л би яриулах гэсэн. Тийм учраас одоо би танаас шууд ингэж асуумаар байна л да. Аа та өөрөө ер нь хүмүүсийг уучлж үзсэн үү амьдралдаа? Энэ нь ер нь хэр хэцүү эсвэл хэр амархан байсан бэ? Тэр талаараа та бидэнд тоолцож. Тий. Ер нь бол яг уу би бас боддог байсан. Хүн ингээд буруу юм хийчээд сэтгэл одоо дотоод хүн өргөлж бохирцдаг, гимтчихдэг. Буруу юм хийцсэн учраас тэрийг мэдчихэж байгаа. Мэдээж буруу юм хийснээс болоод би ч одоо бүр хорь хангид байсан. Тэгээ буруу хийсэн зүйлийнхаа одоо үр дүн хүртэж одоо тий цаг хугацааг хүртэл алдчих явсан. Гэхдээ мэдээж би мохот шоронгос суллагддаг боловч зүрхсгэл дотор минь байнгын харуусал, харамсал яваал гэдэг гэсэн. Тэгээ энэ асуудлыг шийдэх гэж янз бүрийн арга замыг явсан. Янз бүрийн одоо маань мэгцэмч сурч ирсэн. Зүрхсгэл дотроо ч гэсэн одоо бясалгал янз бүрийн зүйл хийж лээсэн. Гэхдээ миний энэ дотор шийдэгдэг байсан. Ягаад тэгэхээр амьдралд бол маш хүнд замыг туулсан л та бие. Одоо бид шахтуу 8 бол аав иштэг аруула байсан бол одоо ингээ харахад 5 нь байхгүй тий. Жил дараас одоо ахнар маань нэг айлын хүмүүст жил дараалсан одоо амьжигтай зэрлэгээр алуулсан. Ийм зүйлүүд миний амьдралд тохиолдож би сайхан амьдрахыг хүссэн ч гэсэн тий хүсээгүй муухай амьдралаар явж явах үедээ маш их одоо юу гэдэг гомдол, хорсол, үл уучлал тэг энэ зүйл дотор хүнд ачаатай явж ирсэн. Тэгээ ер нь бол яг уучлах гэдэг бол тийм амархан зүйл биш. Ноо уучлчихээд уучлцдаг биш. Би бол урд нь бол ер нь бол шонзон авахыг, хариугаа авахыг маш их хүсдэг. Ягаад миний амьдрал ингэж хохроож ягаад надад ингэж хохирол учруулсан хүмүүс зүгээр юм бод амьдраад байгаа юм. Заавал тэднээс ямар нэгэн байдлаар шинзэн гавандаа гэж. Тэгээд маш их тарчилж шаналж. Тэр үед нь та болохоор хорхоод байсан юм уу? Тий, хорхоод байсан. Ер нь дотроо бол аль хэдийн бол устгаж, хөнөөж гарч очиод байхгүй болгоцсон. Тий, бүр төсөөллөөрөө бол баг л тий. Юу хийж явсан. Тэгээ ер нь бол яг уучлах гэдэг бол тийм амархан зүйл биш. Намаа гомдоосон, миний хайртай хүмүүсийг алсан, миний итгэлийг хугалсан хүмүүсийг уучлах гэхээр би ингэж хохирчаа дахиад тэр хүмүүсийг уучлах гэхээр надад чудраг ус санагдчихсэн. Тэгвэл эргээд бодохоор үл уучлал гэдэг зүйл маань нэгсэнд хүмүүсийн хийсэн зүйлийг уучлах гэдэг өөхшүүлэх бол биш юм байна. Библиэс харахаар яг яаж юм хөр яг ингээд хүмүүс гомдсон сэтгэл, хохирсон сэтгэл гэж байгаа шүү дээ. Хохирч амьдралаар амьдрах нь би өөрөө маш их зовж байгаа байхгүй. 10 жилийн өмнө, 20 жилийн өмнө анх нарыг нь одоо устгасан миний амьдралыг одоо сүрүүлсэн тэр хүмүүсийг 20 жил өнгөрчөөд байгаа тэр хүмүүс мартаад энд тэнд гадаад дотор одоо жаргаад баяр хөөртэй амьдарч байхад би нөгөө үл уучлаас гомдлосоо болоод нөгөө яг л тий одоо цөхрөл магадгүй 20 жил өссөнж амьдэрсэн гэсэн үг. За яг 20 жил бол биш ээ тэр чи 13 4 жил болчихж байгаа байхгүй 13 4 жил бол ер нь л бол тэр хүмүүсийг хизээч мартахгүй тий боломж олдох юм бол гэж дотроо бодож дотроо бол энэ аль хэдийн л янз бүрийн байдлаар бол төсөөллөр бол бараг л устгаж явсан. Тэгээ энэ нэцтэй яг юу хэрэгхүүр намайг бол маш их тамхинд орулсан, архинд орулсан, нойргүй болгосон. Сүлд ами орлохыг боддог болсон. Магадгүй энэ зүйлтэй явж байгаа тэрээр нөгөө хүмүүстэй таарлцсан бол яг тэр дотоод байдал хадад илэрхэл байсан. Одоо маш олон хүмүүсийн ингээд би одоо өөр ингээд яг ийм хүмүүстэй ажилдаг болсон. Ягаад гэвэл энэ их зовлонг туулс яг ийм хүмүүсийг ойлгодог болсон. Маш олон хүмүүс одоо юу гэдгийг өөрийнхөө амьдрал одоо түрүү хэлсэн шүү дээ аимшигтэй гимтэрэг үйлцсэн үнийг Христийнх нь уучлалтгүй гэнэ. Одоо өөхшүүлдэггүй гэж асуусан шүү дээ. Тийм уучлалснараа ер нь бол миний одоо асуух гэдэг хэлбэр нь за та уучлалт юм бол уучлалж байгаа чи ер нь өөхшүүлж байгаа хэлбэр юм шүү. Тэрийг л асуух гэдэг. Тэгэхээр яг энэ түүхийг бас гоё юу яа л да. Үгүй гоё ч байх уу. Одоо таны яг энэ түүхийг бүрэн нөгөө хүмүүс ерөнхийдөө ойлгохгүй. Тийм учраас та илүү арай тодорхой ярил зүгээр юм байна. За би одоо нэг зүйлийг ярьж гээ. Надад одоогоос 10 хэдэн жил өмнө одоо би чи Христгээд 22 жил болчих. 23 жил болцсон байх шүү. 23 жилийн энэ хугацаанд юуг ойлгосон бэ гэхээр жинхэнэ эрэгчлөөг, баяр хөөргийг, яг энэ уучлахдах, уучлахын одоо баяр хөөргийг ойлгосон. Тэгээ би нэг сургалт хийгээ явж байхад одоо нэгэн эмэгтэй нэг хөдөө ер нь бол яг бас яг энэ талаар байж байгаа. Өөрт нь хохирол учруулсан, олон жил амьдарч байгаад маш их зодож, тарчлааж, зовоож исэн. Тэгвэл салаа 7 жил болсон нөхрөө үргэлж алахыг хүсэж исэн. Тэрнүүхээ бодох тусмал ерөөсөө маш их гомдол, хорсолтой амьдарч исэн.
Тэгээ тэр эмэгтэй тэр уур хилэнгээ хүүхдүүдтэй гаргадаг гэсэн. Тэгээ би түнтэй уулзаад хэлчихсэн. Яагаад 7 жилийн өмнө яг 5 жил амьдрахтаа маш их тарчил цодурыг амссан байсан тэр эмэгтэй. 5 жилийн өмнө биетээр амссан зүйлээ үлдсэн 7 жилийн турш те өөрийнхөө зүрх сэтгэл дотор өөрийгөө яргалж тарчлааж өш хүнцэн санаж те бусдыг алах, бусдын үхлийг хүсэж амьдарч байгаа. Тэгээ энэ уур хилэн чинь одоо өөрдөр чинь үр хүүхдэр чи асгараад байна. Үр хүүхдтэй ямар харьгас хандаж байгаа юм. Тэ? Тэгээ яг үн үний хор уршгийг нь ойлгуулсны дараагаар тэр эмэгтэй айл хэдийн 7 жил болоод явцсан. Чигсэн өөрийг нь зэрх сэтгэл дотор нэг гомдол, нэг хорсол өөрийнхөө амьдралд хийсэн тэр зүйлийг уучлах чадахгүй ус тарчилж байгаа. Тэр зүйлийг ойлгосноо дараа тэр эмэгтэй уучлсан. Тэгээ одоо би харддаг л да одоо ингээд харахаар хүүхэд нь тэр 60 хэдэн жил өмнө 2006 онд яг энэ сургалтыг явж явахдаа надтай болж байсан. Тэг одоо харахаар хүүхэд нь сайхан том болцсон, гэр бүлтэй болцсон, өөрийнхөө амьдрал нь маш гоё жигдэрсэн ингээд явж байгаа. Яг хөө маш олон хүмүүсийн амьдрал өнөөдөр үл уучлал. Нөгөө өөрснийх амьдрал тохирол амсцсан. Нөгөө сэтгэл зүрх нь гимтцсэн учраас шудраг бус санагдаад байдаг. Ягаад миний одоо юу гэдэг нь тэг төрсэн хоёр ахыг жил дараалан алдсан нэг гэр бүлийн хүмүүсийг би уучлах ёстой. Тэд бол ерөөсөө үхэх ёстой гэж бодож байсан. Харин яг би Христ итгэсэн шаш бичээс тэрс би юг ойлгосон бэ гэхээр за жишээлбэл Библийн Ром номын 12 дугаар бүлгийн 19 дэх эшлээс юу гэж хэлсэн байдаг ингэж хайртууд минь өшөө онцонго хизээч бүү ав харин бурхны уур хилэн зай гарга учир нь өшөө авалт нь минийх би буссаар төлнө гэж эзэн хэлв гэжсэн. Бурхан бол шудраг. Бурхан бол ерөөсөө гэм нүглийг хизээч уучилдаггүй. Гэм нүгэл заавал шийтгэгдэнэ. Тийм учраас одоо юу гэдгийг буруу хийсэн нүгэл үлдэж байгаа хүмүүс бол нүглийн хөлс нүхэл гээлцсэн. Тэр гим нүглээсээ гимшихгүй бол, ирэхгүй бол, тийм ээ, үхэн штэ. А нөгөө төлөөс би юг ойлгосон юм бэ? Өөхшүүлэх биш. Би нүгэл үлдсэн хүнийг адилхан нүгэлтэн хэрнээ шүүж, буруутгаж, ялалж, өш хонзон авах гэж амьдэрж байгаа бол би яг түүнтэй адилхан болчихж байгаа хэрэг. Бурхан биднийг яадаг үхээр харанхуугаас гэрэлрүү дууцчихж байгаа. Бурхан биднийг үнэхээр юг гэдэг өнгөрсөн амьдрал нүгэл дотроо амьдрсэ гэж хүсдэг байхгүй. Тийм учраас мууг муугаар битий хариул гэж хэлдэг. Нэгсэнд одоо юу гэдэг юм би аимчтай муу юм миний амьдралд хийсэн ч юм уу тэр хүнийг одоо би одоо үзен ядаж тэр хүнтэй адилхан болохоор тэрнээс долоон дөрөх байхгүй. Таг тэгж удаад тэгэнгүүтээ шууд уучлсан юм. Тэгээ Библиэл дээрс би бурхан бусдыг уучлах хүч чадлыггүйсэн. Тэр үл уучлалаас болж өнөөдөр энэ архинд орж байгаа хүмүүс, өнөөдөр уур хилэнтэй байгаа хүмүүс, өнөөдөр энэ зан чанар хандлага гэр бүлийн одоо харилцааны хүнд байгаа хүмүүсийн зөрчлийг шалгах юм бол ер нь бол тэ ер нь нүгэл үйлцсэн хүн нь А нэг үйлцсэн хүнийг нь одоо шүүж, буруутгаж, ялалж байгаа нь хоёул адилхан багхгүй. Нэгсэндээ бусдыг үзэн ядаад, бусдад гомдоол, айл олон жилийн өмнө болцсон зүйлийг нь дахин дахин санаж, амьдралдаа үүрж яваал те. Ингээй явж байгаа чинь бурхны хувьд адилхан нүгэл гэж үзэж байгаа. За миний хувьд бол юг ойлгосон юм бэ гэхээр нүгэлгүй бурхны хүн миний төлөө төлөөсөө төлөөд тийм үү. Одоо миний өөхөх ёстой байсан, миний авах ёстой байсан шийтгэлийг өөртөө авсан. Энэ Библиэл дээр энэ бурхны хайрын тухайг ойлгоод Би өөрөө нүгэлтээ ирнэ нүгэлтнээ шүүж байгаа нь бурхны хувьд шударга бас байхгүй. Тэгээ бурхны өмнө үнэхээр тийм үү юу гэдэг хэрэг одоо намайг гомдоосон хүмүүс мэдээж олон жилийн өмнө болсон. Харин би түүнд гомдсон сэтгэлээр одоо юу гэдэг юм үл уучлалж, үцэн ядаж, хорсож ингэж тэдний тээж явж байгаа нь яг үндэ би өөргөө ч өнөө яг ийм зүрхслээсээ болж шарахтан бусдыг шарахлуулаад эргэн тойронд байгаа хүмүүстэй одоо юу гэдэг юм хүмүүсийн ярдгаар бол нэг сөрөг энерг те анда харуулж өмдөрч байгаа хөө. Тэгэхээр өнөөдөр бодоод үзье л дээ. Библиэл дээрс ингэ гарах юм бол анхны хүн нөгөө Кан дүг алччих. Кан гэдэг нь хэм билээ? Тий, одоо Адам Евагийн одоо анхны тий? Аа, нөгөө Адам Ева. Тий, тэгээд Кан хүүхэд нь тий? Абелийг алччих байгаа хөө. Абели гэдэг нь болохоор эхнэр нь Адун. Тэгээ яасан юм бэ гэсэн чинь ер нь бурхан бол яг тэр хүнийг алсан хүн толоод их харагдна гэж байгаа. Тэгэхээр одоо бодоод үзээ л даа. Тэр үнгээ завхарж байгаа баригдсан эмэгтэйг хуулийн багш нар парсачууд алах гэж явчихсан. Тэгээ Есүстэй таарлах гэж Есүс бол айгу асуулт асуудаг шүү дээ. Энэ дотор ямар ч нүгэлгүй нэхлээ төрүүлээ чулуу шид гэж байгаа байхгүй. Аа нэг өсөндөө хэрвээ хин нэг шийдэх гэж байгаа бол тэр хүн өөрөө бас нүгэлгүй ээж ижил шийдэх одоо боломжтой болно. Нэг өсөндөө юу гэдэг юм нүглийг шийтгэж яг нь бурхан өөрөө шударга байх. Угасаа шийтгэнэ гэж байна. Бурхан бол угасаа нүглийг шийтгсэн. Яг танхны өмс гэм хийгээл бурхан солдуулагдсан, үхдэг болсон, тэ бүх зүйл одоо хүнд хүчээр болсон шүү дээ.
Тийм учраас хүн төрлөختний нүглээс олж үхээд байгаа учраас энэ нүглийн асуудлыг хүмүүс өөрөө шийдч чадаагүй байхгүй. Нүгэлтгүй нүгэлтнээ алаад тэгээ яах юм? Энэ асуудал тэгээ зогсчих юм уу? Цэц тойлол нүгэлтэй гэж үү? Гэхдээ тийм байгаа шүү дээ. Нүгэл үлдсэн хүнийг нүгэлтэн хүн ажилхан гэдэг одоо юу гэдгийг алхтаа явлаа гэхэд тэр хүн ч бас өөрөө тэгээ хүн алсан болчихлоо. Тэгэж шүү дээ. Тэгэхээр өнөөдөр юу хийх гээд юм нөхөр нүглийн хөлс бол үхэл байгаад байгаа юм. Бид нар Христ итгэгч хүмүүс бол ер нь бол нүгэлтэртэй эвлэрдэггүй. Тэгээ миний хувьд одоо илж би бол ер нь бол нүглийн одоо тэр хор хөшгийг ойлгосон. Нүгэл гэдэг зүйл бол зөвхөн хийсэн биш тий. А нөгөө төлөөсөө юу гэдгийг сайн зүйлийг хийхгүй байх нь ч гэсэн нүгэл шүү дээ. Мэдсээр байж үлдэхгүй явдаг. Тэгээ одоо би одоо юу гэдэг тэр үед та яг одоо тэдгээр хүмүүсийг уучлаа гэсэн шийдвэр гаргасан байх шүү дээ тий. Ер нь ийм байгаа. Үл уучлал гэдэг юм өөрөө гэм нүгэлтэй адилхан. Хүн гэ бусдад гомдоод бусдыг үл уучлахаараа үнэн ядал хорсолт хийгээд хүний нүд сохорчдаг. Тэгээ хүнийг харах хараа өөрчлөгчдөг. Нэгс хүний дандаа алдаа хардаг, муу хардаг. Дандаа дайс битэлдэг. Сүрг болдог байх. За зөвхөн тэр хүмүүсийн тухай ярихгүй гэр бүл дотор ав да гомцсон хүмүүс зөндөөл биш шүү дээ. Тэгээ авахаа үнэхээр гэдгийг сайн зүйлийг олж харддаг. Миний хувьд ч гэсэн одоо ингээд харахаар аав маань цодддаг байсан, ээжиг маань ингээд байсан, арх ууддаг байсан ингээд гомдол тейсэн учраас аавхан өнөөдөр миний төлөө тэр хүн амьдрч, үлдээ ажиллаж, хичээ зүтгэж явсан. Тэр дотоод хүндээ хүүдээ хэрхэн хайртай байсныг бид мэдэхгүй шүү дээ. Тэгээ гомдол гэдэг зүйл өөрөө яг гэм нүгэлтэй сайн юмд алдчихдаг гэж байна. Бүх одоо хүний одоо яг сайн зүйлийг олж харах чадваргүй болчихдаг. Одоо тийш гэр бүл дотор хэнийг нэгтэйгээ маргалтахаар нөгөө анх харахад нөгөө чинийхэн төлөө амиа өгөдөг ий тээ чамшиг сайхан амьтан байхгүй үү тэг гэтэл муудалцал гомдлохоор одоо маш олон гэр бүлийн салтыг харахад би юу үдсэн ядцсан эд хөрөнгөө үр хүүхдээ булаацалцсан тээ ингээл харахаар ээ энэ гомдлоос бол би энийгээ бүр алхахыг бараг тээ үхлийг хүсэж амьж байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр ингээд харахаар ер нь бол нүглийн одоо юу гэдэг үр дүн гэдэг бол тэг нүгэл гэдэг бол том жижиг гэж байхгүй одоо тэрлж том чулууч байна уу жижиг чулууч байна уу усан живхтэй адилхан. Бурхан бол одоо энэ нарийн том нүгэл үлдсэн, энэ нарийн жижиг нүгэл үлдсэн гэж хязгаарч хандадгүй. Тийм учраас яг хөрөөс өөхшүүлдэггүй. Харин нүгэл дотроо өөхөж, нүгэл дотроо амьдрээсэ гэж бурхан үсдэг. Нүглээс эргээсэ гэж үсдэг. Тэгэхээр одоо би яваад арх уудаг байсан. Төрүүлж шээ ч та одоо үдсэн ядснасаа болоод маш их уур хилэнтэй бусдаа буруу хэлцдэг. Цан чанар хандлага минь дандаа сөрөг байсан. Гэтэл өнөөдөр бурханы уучлалыг авсны дараа би эргэжлэг ойлгосон байна. Жинхэнэ эргчлөө гэж яг юу юм бэ гэхээр хүн зүрх сэтгэл дотроо тийе ямар ч ялгүй амьдрах байхгүй. Яг уучлах үедээ таны мэдэрсэн зүйл ч ерөөс эргчлөө байсан уу тийе? Тэгсэн. Би нэг хамгийн аимшигтай шорон бол зүрх сэтгэл дотор байдаг. Тэгээ би чинь чанга дэглэмтэй хорхон гэдээ бахта шорон дотор шоронгоос чөлөөлөгдсөн байхгүй. Үл уучлаас болоо би амиа орлохыг оролдож исэн. Нүдэн анаал ботхоор нэг хүмүүсийг очиж оргож юм ямар нэгэн байдлаар алахыг хүсдэг байсан. Үүнээс болж маш их тамиг татдаг, арх уудаг. Тэгээ энэ зүйл хэрвээ шийдэгдэгсэн бол олон хүмүүсийн одоо ирг харж хахад дотгошоо дэлбэрэхээр амиа оролцдог. Гадгшаа дэлбэрэхээр энэ уур хилэн гомдлосоо болоод тий шудраг бус. Шудраг бус санагдсан зүйлээ одоо хүмүүс чинь тэвчихгүй байна шүү дээ. Яагаад шудраг бус надад ингэж хандж байгаа юм гээд тэгээ өөрснөө бүр шудраг бус юм их гэдэг шин. Тэгэхээр бурхны хайр бол хүний амьдралыг өөрчилдөг. За тэгэхээр тэр үед их л гоё. За яг та тэр хүмүүсийг уучлаад тэр хүмүүс та ингээ өөрийг айгуу гоё болгочлаа тий. Ингээ айгуу сайхан болчлаа. Гэтэл яг би нэг юм асуучил давуучлаарай. Хэрвээ тэдгээр хүмүүс Есүс Христэд итгэх юм бол за тэгээд таны хэлснээр одоо гим нүглээ гимшээд болох юм бол тэр хүмүүс уучлагдах уу? Уучлагдаж шүү дээ. Гим нүглээ гимших юм бол бурхан бол шударга шүү дээ. Бурханы амлалт байгаа шүү дээ. Гим нүглээ гимших юм бол гэж хэлж байгаа. Улаах юм бол гэж хэлж байгаа. Тэгэхээр одоо таны ах нарыг ингээд аимшигтайгаар хороосон тэтгэр хүмүүс Есүс Христэд итгээд уучлагдчихлаа гэх юм бол тэр хүмүүс ингэ завшиж байгаа юм шиг санагдахгүй байна. За тэр хүмүүс бодитоор ах юм алсан. Би бол 10 хэдэн жил тэднийг зүрх сэтгэл дотор алж авсан шүү дээ. Боломж олдох юм бол би тэднээс ч муу зүйлийг үлтгэл байсан баг. Тэгэхээр үл уучлал гэдэг юм чинь хүний алдааг л харуулад идэг. А уучлалсныхаа дараа би нэг зүйлийг ойлгосон. Ер нь бол яг оөрхөн алдааг олж харсан байхгүй. Эргээд ингэ харахаар яга шудраг ус ягад миний амьдрал ийм зүйл тохиолдож байгаа гэж бурханд хүртэл гомдчихлаа. Тэгээ эргээ харсан чи бурхан бол шударга, бурхан нас болж миний амьдрал ийм зүйл тохиолдоогүй. Тэгээд яасан хүмүүс сонголт байгаа шүү дээ. Тэгээ нүгэл үлдэх, үлдэхгүй байх потенциал хүн болгоны дотор байдаг. Би өөрөө л буруу юм сонгосон байна гэж ойлгосон. Тий, яг зүгээр би тэр хүмүүсийг үнэн ядаж явж байгаа нь эргээд ингээ харахаар
би өөрөө алчилж явчих واخгүй бас л устдаж тий. Тэгээ бичэс төр юу хэлж гинүү гэхээр ер нь бол түрүү би уншиж өгсөн шүү дээ. Ер нь бурхан бол өшөө авдаг. Нэгсэн та. За би эндээс Библийн 1-р Петр номын 3-9-р ишлэлээс би таах хүнд энэ дэр бичээстээс бас ер нь бол яг бусдыг уучлах энэ үл уучлалын одоо юу гэдгийг хор уршиг ямар аимшигтэй вэ гэдгийг тэр үннийг бичээс буюу бурхан надад ойлгуулж өгсөн байхгүй. Би одоо юу гэдгийг одоо нүгэл дотроо амьдэрч нүгэл дотроо өхмөрөх вэ шүү дээ. Би айл хэдийн олон жилийн болоод өнгөрцөн зүйлээс болж би ирээдүгөө алдмаргүй шүү дээ. Айл 20 жилийн өмнө одоо юу гэдгийг 20 хэдэн жилийн өмнө болцсон тэр миний амьдрал тохиолдсон тэр уу гашууг одоо хүртэл тээж явмаргүй шүү дээ. Тэгээ шийдэгдэхгүй асуудал насан турш хүнийг ялалж явчихдаг. Тэр хүмүүсийн нэр гарах үед, адилхан цараа харагдах үед дахин дахин өвдөж хүмүүс амьдарч идэг. Тэгээ 1-р Петр номын 3:9-дэр ингэж хэлсэн байгаа. За, эндээс тавханд уншиж чагээ. Ингэсэн байна. Ерөөлийг өвлөхөөр дуудагдсан тул та нар муу муугаар эсвэл доромжлыг доромжлоор хариулахын оронд ерөөх дүнгэж байгаа. Тэгээ би мууг муугаар хариулж яах юм? Миний амьдрал муу исэн хүмүүстэй би адилхан тэднээс долоондор болчих гээд байгаа. Гэтэл бодоод үз нүгэлтэн хэрнээ нүгэлтний шүүгээ явж байгаа нь бурхны хувьд таалагддаг. Тэгэхээр бурхны хөө нүгэлгүй тэр төлийн ариун хэрнээ тэг нүгэлт хүмүүсийг уучлж байгаа нь яг үүнийг ойлгосны дараа хүний амьдралд бол тэг нэгсэн та эрхчлэгтэй болдог. Тэр хүмүүс Есүс Христэд итгээд айгүй сайхан явлаа гэж бодъё л та. Тэгээ тантай таарлаа. За. Тэр үед танд жоох эвгүй санагдахгүй юу? За энэ хүмүүс одоо ингэж амьдрахсгүй байгаа юм даа ч юм. За би ерөнхийдөө байж та орхос сулгацсанаас хойш олон ч удаа тэр хүмүүстэй таарлцсан. За. Тэ. Тусны бодол дээр таарлцсан. Миний ахыг одоо өнөөс эмхтэй хаан ажилтгийг би мэднэ. Тэгвэл яагаад тэр би айл хэдий уучлцсан баг. Би тэднээс хэзээ ч өрнөхгүйгээр би зөвхөн бурханд өргөсөн. Яг тэгэхээр би мууг муугаар хариулмаргүй шүү дээ. Би өш хонзон тээж амьдрмаргүй шүү дээ. Би дахиж хүнд ачаатай ирээдүйн хувь тавилангаар алхамаргүй шүү дээ. Тэгээ бурханд өргөсөн багхгүй. Бурхан бол мууг заавал шийтгэн. Хэрвээ тэд гэмшихгүй бол эрэхгүй бол. Тэгэхээр өнөөдөр миний ярих гэж байгаа зүйл бид бол өөхшүүлдэг биш. Харин бурхны хайр хүний уучлал гэдэг нь ерөөсөө яг өөгшүүлээд байгаа хэлбэр биш. Биш, өөгшүүлэх уучлах хоёр хоёр өөр зүйл багхгүй. Гмийг нь мэдсээр байж тэ одоо юу гэдэг юм. А одоо эцэг хүүд хүүхдийнхээ буруу зүйлийг мэдсээр байж заа яах вэ гэж явсаар хагаад хүүхдэн сүулдэ буруу зүгөөч ойлгохоо байгаад эцэст нь том асуудалд орчих тэ. Одоо бидний хувьд одоо яадаг юм. Нэг уурьлын хайр гэж байдаг шүү дээ. Хүүхдээ зөв юм хэлсэн чи буруу юм хэлсэн чи миний хүүхэд гэж ясаар эцэстээ тэр хүүхдүүд хүн боддгоо хуваа хийсэн ийм л тэ хүмүүс болж өнгөрч байгаа. Тэгэхээр ер нь бол одоо ингээ харахаар ямар гэр бүл төссөн, гэр бүлээс юу харсан, гэр бүл дотор хүний өнгө төрөх тэ ирээдүйн одоо амьдралыг одоо харах бүх зүйл гэр бүл бий болдог. Тэгэхээр ер нь бол яг хөө гинт хэрэг гинт бий болчдгоо. Ихэнх тохиолдлыг харахаар гэр бүлтэй гадуурхагдсан, гологдсон, баг гэр бүлтэй хүчрхийл дөрчсөн. Ийм хүмүүсийн зөрсдгийг шархалцсан, хатуурцсан. Тэгээд яг ийм хүмүүс ер нь хуваачсан хүмүүс байдаг. Би ил шаналж гин, би ил зовж гин гэж бодож байгаа бол бас эн чинь бас яг гинтэй адилхан байгаа даа байхгүй. Бурхан бол шударга, зөвийг бол өрөөдөг, а нүглийг бол шийтгдэг. Тэр нүгэлтийн нэг хүн байлаа л да. За тэрхүү одоо Есүс Христэд итгэх юм бол сайхан уучлагдана гэж таллаа шүү дээ. Тэнгүүд тэр хүн уучлагдчихлаа. За би дахиад нүгэл хийсэн ч гэсэн уучлагдана. Гэд бодохоор тэр хүн чинь за тэгвэл юу ч хийсэн яад ингэж бодохгүй гэж үү? А наад чинь буруу ойлголт. Наад чи бол одоо Христ итгэлт хүмүүсийн одоо гажуудл гэж ярьж байгаа. Шийдэл одоо аль зарим хүмүүс бол өнгөрсөн одоо ирээдүйн бүх нүгэл уучлагдсан гэд. Одоо яа ч амдэрс яад юм биш. Харин жинхэнэ уучлалыг авсан хүн бол гмиг бас яг бурхантай айлах үгүй яддаг. Гмээс татгалцдаг. Бурхан юу уучлалт юм бэ? Бурхан хүн гим нүглээ ойлгон, гимшин, гим нүглээсээ татгалцсан эргэх үед л бурхан тэр хүнийг уучлалдаг. Эргчлэлтэй болдог. А гим дотроо яваад ах юм бол тэ нэгснэ гэрэл харахгүй хэзээ ч хамт байх боломжгүй шүү дээ. Тийм учраас гэрэл дотор л гарч ирэх хэрэгтэй. Гим нүглээ улаач. Тэгээд олон хүмүүс өнөөдөр бас ингэ сүмж явж байгаа ч гэсэн гэл нөгөө нүглээ үлдээх тэдний сэтгэл хөдлөлийн үгсэн хүчгүй тэ нэгсэнд ингэ л явж.
Тэгэхээр өнөөдөр төрөний хэлж штэ тий. Гэмээ ингээд давтан давтан хийгээд байгаа бол тэр хүмүүс зүрхсээ шалах хэрэгтэй. Яг бурхны уучлалыг авсан уу? Нэгсэн бурхнаар төрөсөд нүгэл үлддэггүйгээд Библиэлд тэр байгаа байхгүй. Бурхнаар төрсөн гэдэг нь юу хэлж байгаа? Шинэ амьдралыг авсан. Шинэ ирээдүй найдварыг авсан. Нэгсэн дээр ирээдүйн одоо хувь тавиланга хундаг ирэхээр солимооргүй штэ. Тэгэхээр хин нэг хүн Есүс Христэд итгэлээ. За тэгэд итгэгч гэсэн статустай болоо явж исэн чинь нэг нүгэл үлдчих юм бол тэр хүн Христэд итгэгч байхаа болчлоо гэсэн үг үү? Аа, үгүй шүү дээ. Ер нь яг нэг нүгэл гэж хүмүүс бол Христэд итгэхэд шууд одоо юу гэдгийг зарим хүмүүс ингээд одоо юу гэдгийг төгс болно гэж ойлгоод байдаг. Энэ чинь үйл явц шүү дээ. Хүүхэд төрөөл шууд гүйдгүү, шууд ярьдгүү. Хүүхэд төрөөл шууд юу гэдгийг тий? Ухаантай болж болтгүй шүү дээ. Тэрнтэй адилхан гимт хүн гим нүглэсхийн замаас нэгсэндэ эргэж ариусгын замаар явж ийж бурхан бол алхам алхмаар те ингээд өөрчлөлдөг. Одоо бодоолж би бол 30 жилийн турш одоо гимт амьдралаар амьдрсэн хүн. Хорь хангид мэдээж Иесуст итгэхэд энэ үл уучлалын хор уушгийг ойлгосон багхгүй. Ягаад гэхээр ингээд би аавгаа шүүж исэн. Миний те амьдрал тохирж зүмсийг буруутгаж ялалж исэн. Энэ надад юу байсан юм бэ гэхээр ер нь бичээс тэр байгаа. Хүн бусдыг шүүх юм бол бусдын нүглийг тэгэл амьдэрчдэг. Яг шүүж байгаа тэр нүглээр хүн өрхтүүлдэг, тэр нүглийг үйлддэг. Жишээлбэл би одоо аав шиг эцэж арих уухгүй тэг ингэж бодож бараг тангараг тавьж исэн бол аав усаа долоон дараа эрхчин болцсон. Нөгөө хүн бусдыг хүнийг шүүхээр хүн хүний нүглийг шээж. Нүглийг нь одоо шүүгээд нүглийг нь тээж амьдэрч байгаа. Аа, бурхан хүнийг шүүх юм бол бурхан хүнийг цэвэрлэждэг. Тэгэхээр өнөөдөр яг түрүүний асуултаас ингээ арах юм бол мэдээж унна хүмүүс асуудал энэ амьдрал бол угаасаа нүгэлт ертөнцийн шүү дээ. Тэ? Ягаад гэхээр нүглэр дүүрнэ. Энэ дотор хүмүүс өндөө бүгд тийм нүгэлгүй амьдрна гэдэг бол маш их хуруудтлах сорилтонд ордог. Гэхдээ өнөөдөр яг нүгэл бус гэж яг юу юм бэ? Тэ? Том энэ нүгэл энэ бус гэдгийг өнөөдөр хүмүүс ялгах чадахгүй л шүү дээ. Тэр хүн унна алдна. Бид нар хүүхдээ гүйж яваад унангуут нөө энэ хөлд орсонгүйгээд гаргаад гэрээсээ шидчихдэг байсан. Тэ шүү дээ. Бид нар эцэг ихүүд бидний зөрсөл үр хүүхдээ хайртай байдаг. Тэгвэл тэр Тэнгэрлэг бурхан нэг унсныхын төлөө түүнийг одоо юу хийв? Гаргаад тайчихгүй. Үгүй. Харин тэр уналт нь харин тэр хүнд ухаарл болоосон. Ирээдүрийг гიშгэх тэ алхам шат болоосоо гэж хэлсдэг. Би бол одоо амьдралд бас итгэлийн амьдралд бас унжил байсан. Тэр болгонд ичхүүрийг мэдэрчсэн. Итгэдэггүй байхдаа нэгсэндээ хизээч юу гэдэг шартчаа шараа тайлчаад одоо юу гэдгийг дахиад ууя. Тэ ингээл болчлоо тий. Боддог бол харин итгэлийн амьдрал дотор явж байгаа буруу юм эсвэлхэн дараа ямар их нүглийн одоо юу гэдгийг одоо буруу ичхүүр тий. Буруу юм эсвэл буруу ичхүүр тий. Сэтгэл зүрх бохирдж байгааг мэдэрч ийсэн. Тэгээ яаж юм хин ч цэвэрлэгээ өгч байгаа байхгүй. Урд нь энийгээ ялгадаггүй л хэлсэн шүү. Тэгээ бурхан бол хүнтэй бол өөрөө зөрчлөөр нь дамжуулж ажилддаг. Аа, тэгэхээр ардаас нь юм хүн бодогдоод байдаг байна шүү дээ, тий. Хуучин бол бодохгүй одоо тэгэл явждаг байсан бол одоо бол ингээд буруу юм хийх юм бол одоо мэдээч эзэнтэй ингээд ойртоод ирэх тусам юу гэлээ Библийг уншаад, чуулгандаа яваад, бурханд зөрчлөө нээгээд зөвийн замыг ингээд хайгаа яваадах тусмаа хүн ер нь бол ялах чадвар өндөр болдог. Нүгэлтнүүдийн зам дээр очих байчиж байгаа байхгүй. Би бичээстэр байгаа. Нүгэлтнүүдийн зам дээр. Нүгэлтнүүдийн зам гэж одоо мэдсээр гэж одоо юу гэдгийг найзуудтайгаа арх уучдаг, завхаарчдаг ч юм уу, зодоонуудтай хийчдэг, гимт хэргийн одоо хууль бус юм хийдэг байсан бол нэгсэндээ тэр бүх замуудаас эргэсэн байхгүй. Тэгээ эргээд ирэхэр чи яах юм? Зөв шударга байдлыг бурхан өрөөхөөс арахгүй. Зөвхт байдал дотор хүн маш амартай амьдэрдэг. Ямар ч ял байхгүй. Шөнө унтж яхад одоо хашаагаар гудмаар ч юм уу, энэ тэнд машин тэргээ барьж хэдэн мянган цагдаа урдаас давхад ирсэн ч нүгэлгүй учраас тий зүвт амьдрал дотор амьдарч байгаа учраас ямар ч айцгүй амьдарч байгаа хэрэг. Өнөөдөр нүгэл хүнийг дандаа буруутгал руу ичгүүрлөө явчихсан. Өмнө та их айдаг байсан уу? Байнга л зүхтэж явдаг байсан. Гэрлээс айдаг байсан. Харагдчихгүй, танигдчихгүй, баригдчихгүй гэл. Ирээд оны үед шоронгос оргож яваад намайг цагдаа нар гэрэл дотор хараад хүчнөө араас илдэж хөөж мөрдөөл. Тэр дандаа шөнөөр явдаг. Гэрлээсэн зүхтэгэл харанхуй дотор. Тэгээ бодол санаа хүртэл харахгүй болцсон тий. Дандаа муу юм бодож идэг. Ямар ч юм өөдрөг бодлого болцсон. Одоо ч гэсэн ингээд эргэ харахаар яг ингээд дарахаар бие махбод нь эргчлөөтэй ирнэ. Зүрхсэлэн шорон дотор байгаа юм зөндөөлөх шүү дээ. Эхнэрээ одоо хүмүүсийг харах хараанд айгүй юм уу?
одоо та нар ингээл фейсбુક зургатаар ингээл энэ үндэстнээ муулж байгаа, удирдахч нараа муулж байгаа тий. Тэгэхээр өнөөдөр эн чинь яг нүгэлтэд адилхан штт. Өөрснөө нүгэлтэд ирнэ нөгөө хүмүүсээ шүүгээл буруутгаал яллал. Харин бидний хувьд бол тийм байдаг. Муг муугаар хариулахгүй тий. Үндэстнээ ерөөж чинь, удирдахч нараа ерөөж чинь. Энэ нийгэм чинь сайн сайхан болно штт. Тэр ирээдүйн гэрлийг харж итгэж байгаа учраас хичнээн харахгүй исэн ч гэсэн бид тэр харахгүй дотор тэгээ харахгүй зүс одоо дүрж юмсгүй амьдэрдэг. Нэг ч гэсэн лаа хасаад нэг ч гэсэн гэрэл олоод явъя гэсэн ийм зурцлаар явж байгаа. Аа. Бас их зөв хамтлах шүү, тэ. Тий, энэ бол бичээстэйс ирж байгаа. Энэ бол бурхны мэрэгүү ухаан. Ер нь бол бичээсийн жарчин байгаа байхгүй. Төрөө би уншсан муг муугаар хариулах оронд өрөөх түн гिचлж байгаа. Тэгээ хин нэгнээс өшөнцөн битий аваа. Зөв бурхан төгч гिचлж байгаа. Аа. За тэгэхээр битүүрийн яриа бол яг хөө мэдээж таны амьдрал туулсан одоо амьдрал туршлага бол маш их олон зүйлийг туулсан, олон амьдралын туршлага ухаарал дунд явагдсан байгаад. А мэдээж би төрийг сонсож байгаа хүн болгон маш өндөр төвшөнд алдчихсэн эсвэл тэ. Маш одоо юу гэдэг нь нэг тийм амьдралын бүр хит инхэл донхол дунд яваагүй хүн байж болно шүү дээ. Зүгээр. Амьдрал нь ингээд сайхан дардан явж байгаа. Нэг актер хүн амьтны тохор хийгээд хүн амьтны хорсолт хийсэн юм байхгүй, эсвэл өөрөө бас хүн амьтны ингээд гомдсон юм байхгүй, тиймэрхүү хүмүүс бас байгаа. А тэдгээр хүмүүсд бол нэг актер хамааралгүй зүйл болж хувирж штэ. А гоо хүмүүс бичестерс нэг юм түүх байдаг. Нэгэн парсе хүн одоо сүмд ирээд. За би бол мацаг барьдаг. Би бол банк залбирдаг, сүмд өргөлөө өргөдөг гэл айгүй тийм бардан байж байгаа. Одоо би бол их сайхан амьдарч байгаа гэсэн үг байна штэ. А нөгөөдх нь болохоор татвар урагч. Татвар урагчийг бол ер нь бол тухайн үед бол ер нь гэмт хэрэг нүгэлтэнтэй ажиллахын баг үздэг тийм байсан. Тэр бол тэнгэр өөч хөлийч чадахгүй. Би бол нүгэлт хүн гэд залбирч ирсэн. Харин Есүс юу гэж хэлдэг вөхөр энэ хоёрын хинийхэн залбирлыг Бурхан сонссон бэ гэж асуудаг. За тэгээ өнөөдөр олон хүмүүс юу гэж юм? Би бол ер нь нүгэл үлдээгөө, хүн алаагөө, холгаа ийгээгөө, завхаараагөө тий. Би бол одоо сайн амьдарч байна мэдээч. Тэгвэл өнөөдөр юу гэж хэлэх гээд байна вөхөр? Тэр их хүн сайн амьдралаа зөв байдлаараа хизээч өөрийнхөө бичээстээр сарах юм бол нүгэлгүй болгож. Нэгс нь нүглийн хөлс бол хүхлийг тойрон гарч тий. Одоо юу гэдэг юм? Мөнхийн тэр ус болох амьдралыг авах боломжгүй байхгүй. Би зөвхөн энэ амьдралын тухай ярихгүй юм л да. Нүглийн шийдэх бол хүхэл гэж хэлсэн. Өнөөдөр энэ амьдрал бол төр зурих. За 80, 90, 100 наслна. Харин тэгээд бурхны өмнө бүгд очино. Тэр үед за би бол ингэж амьдэрсэн гэснээс илүүтэйгээр тэг гим нүглээ гимссэн хүмүүс гэж хэлж байгаа байхгүй. Энэ дэлхий дээр нүгэлгүй хүн гэж нэг ширхэгч байхгүй байхгүй. Хичнээн зүв амьдэрсэн ч амьдралдаа нүгэл үлж үзээгүй төгс хүн нэгч байхгүй байхгүй. Магадгүй тэр хүмүүс нүгэл болгон шийтгэлтэй болчиход байгаа юм. Нүгэл заавал шийтгэгдэн. Тэ. Нүгэл шийтгэлийн үед ялхаагүй гэж. Одоо жишээ нь чи яасан юм чинь чамаг арга банц дээ. А чи бол их буруу юм юмсан. Чамаг зоо. Нүглийн хүлс бол хүл гэдээ би бэлдэрлэлсэн байна. Энэ амьдрал дээр ч гэсэн үхэл шүү дээ. Нүглээс болж л одоо юу гэдгийг завхаарснаас болж л бэлгийн замын өвчин авч ийн. Хин нэгэнд гомцсноос болоод хүн зүрхсэлсэн шархалж ийн, үзэн ядж ийн. Нөгөө бурхны бүтээс нөгөө хүнийг зөвхөн алдааг нь харж ялалж явж байгаа. Бурхны байранд очиж байгаа байхгүй. Тэгэхээр яг бичээсээр сарах юм бол том жижиг нүгэл гэж байхгүй. Мэдээ зөв амьдрч байгаа бол тэр зөв амьдралынхаа одоо юу гэдгийг үр дүн хүртэн хэлхэд дээр мэдэн шүү дээ. Шудрах хөдөлмөрөх юм бол бурхан бол шудрах шүү дээ. Шудрах хөдөлмөрийг бурхан дандаа ерөөж идэг, хамгаалж идэг, итгэдэг байноу, итгэдэггүй байноу. Хүний шудрах хөдөлмөрийг бол заавал ерөөнө. Тэгэхээр нүглийн хувьд одоо төрүүлж штэ олон хүмүүс би нүгэлгүй гэж бодож байгаа боловч тэд ирээдүйд бурханы өмнө очиод оо би ямар ч нүгэл үлдээгвэ. Тэг би ингээ сайхан амьдэрсэн баг. Мэдээж хүүхэд наснаас хөтлөнс хүртэлээс амьдралдаа сайн мөөг хийсэн бүх зүйл нь бурханы өмнө илчлэгдэн. Тэгэд хүний өөрийн юу гэдгийг зөвхт байдал сайн байдал хизэж хүнийг одоо юу гэдгийг аврал руу тий амар тайван байдал руу хөтлөж чадах. Тэр хүн хичнээн нүгэлгүй байсан ч хичнээн зөв амьдэрсэн ч тэр хүн бас л үхэх байхгүй. Миний ярих гэдэг зүйл бүр одоо хоёр дахь зүхлийн тухайд ирээдүйн тухай яриад юм л та. Өгд үхнэ. Ээлж дараалаад цаг хугацааны үед. Тэгээд хөлс нь энэ үхэл юутай холбоотой гэхээр нүгэлтэй л холбоотой. Харин өнөөдөр энэ нүглээс нь энэ үхлээс нь чөлөөлж чадах нь ирээдүйн тухай яриад байгаа байхгүй. Бурхны нүгэлгүй хүү амиа өгч юм аа. Тийм учраас түнд итгэх юм бол гэм нүглээсээ гэмшин эргэж бас үнэхээр энэ дэлхий дээр аврагдчих болох түүний нэрийг дуудах юм бол бид аврагдах тухай яриад байгаа байхгүй. Тэгээд энэ дэлхий дээр аврагдсан учраас энэ баяр хөөргийг авцсан учраас өнөөдөр би бусдыг шүүж биш те муг муугаар хариулахгүй.
өнөөдөр харин бусдад тусалж, тэ энэ үлдсэн амьдралаа юу гэдгийг яг Христ дээр гэрэл мэт. Бусдад одоо харанхуй газар нь гэрэл болж. Одоо жишээлбэл бид нар одоо хорх ангид очдог, тогийн цаг дээр очдог. Тэ энэ тэнд одоо тэ өвдсөн, шаналсан, зовсон янз бүр юмс бид нар тэр эрхчлэг авалсаа, баяр хөөргийг авалсаа л гэж одоо бид нар дүүлчилж авч байгаа шүү. Ямар шашны хэвэдгүй шүү дээ. За таны амьдралд ер нь бол ингээд муу зүйл хийсэн хүмүүс бол байна те. За тэдгээрийг л тавуучилчлаа. Та Христэд итгэгч амьдралаар одоо хэдэн жил амьдарч вэ? Одоо би яг 23 жил болж байна. 23 жил. Нилээ удаа амьдарчлаа те. Бас тийм ч одоо таны амьдралд хүмүүс ингээд дахиад айгүй муухай юм хийвэл та тэр хүмүүст яаж хандах вэ? За ер нь бол зүрхээ хамгаална да. Библиэлд тэр зүрхээ хамгаал гэсэн. Тэгээ гомдох гомдохгүй байх мууг муугаар юм уу сайнаар хариулах нь сонголт сонголт баг. Одоо ч миний амьдрал хүмүүс муу юм хийж лээ шүү дээ. Тэ? Таны хөдчил байна одоо. Гэхдээ янз бүр юм байдлаар одоо ч сатарах чинь одоо ч гэсэн зарим хүмүүс одоо хов жив одоо юу гэдгийг зарим хүмүүс буруутгаж яллах ч юм уу янз бүрийн зүйлүүд гардаг. Тэгэхдээ би юг ойлгосон бэ гэхээр би яг тэдэнтэй адилхан болмоорг байгаа хэрэггүй. Би зүрхээ хамгаалж тэд өөрчлөгдөхгүй байна. Харин би зүрхлэе хамгаалчих тедэнтэй адилхан мууг муугаар хариулахгүй. Жишээл одоо над руу чулуу шидчихэл байна, буруутгахчихэл байна, ялчихэл байна. Арх угаагүй төлөө найзууд минь уртлах омдчихэл байна тий. Хизээ юм болцгий гэл тий. Тэгээ тэгэхээр яаж юм өгөхөр би юу гэдгийг ер нь бол гаднаас ирж байгаа зүйл хүнийг бол нэх амир яг үннийг мэдэх юм бол зүрхэн амбалаа сурчих юм бол хүнийг өвтгөж сүрүүлдэггүй. Библиэл дээр харин дотроос гарч байгаа зүйл хүнийг буцралдаг тухай байна. Дотроос гарч байгаа. Тий. Аа. Одоо нэг гэсэн та ер нь бол бүх гимнүг л хүний дотоод зуршилтай холбоотой байдаг. Тэгэхээр буцааж хариу үйлдэл үзүүлж байгаа яг тэр дотроос гарч байгаа тэр үйлдэл шийдвэр нь л гимнүг л болоод байна гэсэн. Есүсийг алж исэн хүмүүсийг Есүс юу хийж байгаа мэдэхгүй гэсэн баг. Энэ хүмүүсийг уучлаач гэж хэлсэн. Тэгэхээр яг Есүс загламаа тэр хүний нүгэл хүний үнц нэрийг салгаж харсан баг. За энэ хүн юу хийж байгаа мэдэхгүй юм даа. Яс тэгж боддог. Одоо ч гэсэн хүмүүс янз бүр болоход за энэ хүн юу гэдэг буруу ойлголттой байна. Магадгүй миний нэг үг, нэг үйлдэл минь түн таалагдаагүй байна. Тэ мэ? Хэрвээ над миний эсрэг одоо янз бүрийн зүйлүүд бас болж л байдаг юм даа. Хүний амьдрал учраас янз бүрийн тэ эсэргүүцэл, тэрсэлэл, үл ойлголцол, гүтгэлэг. Тэ янз бүрийн мэтгэлцээ, маргаан хүний амьдралд бол жижиг том янз бүр тохиолдож. Гэтэ энэ үед бид нар яаж гарч ийнө? Есүс гишнэн дарамжлуулж исэн, гишнэн буруутгах гэсэн чи Есүс өөрөө өмөрөөг байхгүй. Өмөрөөг гэдэг нь би гимгүй штэ та нар одоо болиочтой гэж хэлээгүй гэж юу? Тий. А Есүс ерөөсөө тэгж хэлж байгаагүй. Есүс бол яг л нэг дуу хонь мэт гэж хэлж байгаа штэ. Тий. Харин түүний амд ямар ч залм их байгаагүй. Тэглэе гэж Есүс нүгэл үлдэг байхгүй. Нэгсэн ч одоо бид нар ч нүгэл үлчих гээд байгаа ш. Хин нэгэн яхан бол нөгөө өндө гомдн, нөгөө өнө хин нэгэн жирн, нөгөө өнө үдсэн ядн тий. Нөгөө өнөө буруутгах нь. А Есүс бол тийм хийгээг байхгүй. Хайрлсан хэвэр байсан. Харин эцэст нь энэ хайрыг ойлгосон хүмүүс амьдрал өөрчлөгдсөн байхгүй. Тийм учраас одоо ч надад муу юм хийж байгаа хүмүүс төр би бол юу гэж боддгоо ихээр нэгдүгürt энэ хүмүүс жинхэнэ үнийг мэдэхгүй байна та. Тэ? А нөгөө талаас би яг тэр хүмүүс тэдний л асуудал гэж ойлгодог байхгүй. Тэр хүмүүсийн асуудал. Тэднээс гарч байгаа зүйл нь тэр л байхгүй. Харин надаас гарч байгаа зүйл нь эргээ төвчээр, энэрэнгүү байх, сайхан сэтгэлтэй байх. Яг нөгөө хүмүүстэйгээ адилхан хандахгүй байх. Тэгээ цаг хугацаа өнгөрч хүмүүс ойлгодог. Жишээл надтай одоо юу гэдгийг хамт явжгаад бүр би одоо юу гэдгийг бүх тал дээр нь тусалж одоо юу гэдгийг дэмжиж ирсэн. Дэмжиж явж ирсэн. Хамгийн хайрлж ирсэн юм байна. Чулуу шидээд муулаад буруутгаад бүр эсрэг ингээд янз бүрийн асуудалд орулсан ч гэсэн яг бурхны хайраар тэгэл тэг уучлаад дахиад эргээд ирэхэд нь яг тий эргэж одоо юу гэдгийг сайхан сэтгэлээр хандаад ингээл явчих. Энэ бол яг л бурхны хайр. Тэр хүн гэсэн чи юу гэж байна? Аа. Тэр хүн. Яг хөө эцэст нь цаг хугацаа эвлэрүүлэг авчирдаг. Цаг хугацаа дотор хүн чинь ойлгодог байхгүй. Тэгээ зарим хүмүүс л иччихэж байгаа шүү дээ. Миний нэг найз хүртэл цогё чи яагаад намайг яллахгүй байгаа юм бэ гэж хүртэл асуучихсан. Миний амьдралд бол маш том хохирлыг авчирсан. Уучлаж болохооргүй баг тийм тэр түүхийг яриач явах аль хэдийн дууссац учраас. Гэтэ би яасан юм бэ гэхээр би чамайг айл хэдийн уучлцсан юм аа. Чи одоо ямар ч ялгүй өөрийгөө битээ буруутгах чав гэд найзтай хүртэл хэлжсэн. Тэгэхээр өнөөдөр эргээд ингээ харахаар уучлал бол жинхэнэ эрх чөлөөг авчирдаг. Тэгээ бид нар бол бусдаас уучлах гэж сурах хэрэгтэй.
А мөн бусдыг уучлах сурах хэрэгтэй. Тэгээд хүн эргэжлэхтэй амьдрна шүү дээ. Би бол яг бодтгол та уучлал гэдэг өөрөө айгүй хэцүү зүйлээ гэж. Тий. Тэгэхээр та бол энийг би бол даваад гарсан уучлалсан. Тэгээ шалтгаан яг ингээд одоо Есүс Христэд итгэчих юм бол баг гайгүй ээ тэгэ болноо. Ухаан нэмэр чинь тий. Миний бодлоор өнөөдөр бас олон хүмүүс яг энэ донд шаналж яваа бах. Хин нэгэнд гомдцсон уучлах чадахгүй байгаа. За тийм хүмүүс байвал одоо жишээ та тэр хүмүүст амархан шүү гайгүй шүү уучлаарай гэж зөвлөнө гэсэн үг. За одоо та яг юу гэж зөвлөх вэ? Тэрний шууд асуучил. За би шулуухан хэлээ. Хүн бол яг өөрөө л чадахгүй. Би нэг сургалт хийгээж явах нэг эмэгтэй бол зүгээр өстой аавгаа бүр галмаар байсан тэр. Би эцэг ч уучлах чадахгүй гэж хэлсэн. Тэгээ би хэлсэн нэр чи бол чадахгүй л гэж хэлсэн. Харин чи бурхан сүч чадлаагүй. Хэрэв чи уучлахгүй бол чи өөрөө занлцсан тушаагдана. Библиэл дээр байгаа байхгүй юу? 100,000 талант гээд асар их өртөө байсан хүн түүнийг эзэн дуудаад шоронт хийх гээд. Тэгэхэд уучлах гоон гот нисний инэрэнгүү андаад нөгөө хүнийг уучлчихсан. Тэгсэн нөгөө 100,000 талант буюу одоо юу гэдгийг 10 одоо асар их мөнгнөөс уучлагдсан хүн гарч яваад өөрт нь 100 динарын өртөө байсан нэгэн найзыгаа тааралдаад тэгээ нөгөөхөө боогоод авичи шоронт авичи хийчихсэн. Мөнгөөг чигээд. Тэг. Эндээс ингээ харахаар ингээд бусдыг уучлах чадахгүй хүн ямар хатуу зүрхсэлтэй амьдэрдэг вэ? Бусдын үхлийг, бусдын мөөг л хүсэж байгаа байхгүй. Харин түүнийг мэдсэн эзэн авчир буцаага шоронт хийгээд өөрөө төлд дуустал шоронт хийгээд бүр зандалчин тушаачиж байгаа байхгүй. Тэг энийг би ойлгосноор миний зүрхсэтгэл би бусдыг уучлах чадахгүй байх нь би өөрийгөө тарчлаач, өөрийгөө зовоож амьдэрдэг. Нөгөө хүнийг байн боддог. Хаач явсан тэр хүнийг тээж амьдэрч, үүрч явж идэг те. Тэр саяны түүхийн гол санаа нь одоо чинь маш өндөр өртөө хүн байжгаад уучлуулад өрн цайраад таксир нь өөрөө нэг жижиг юм дээр жоохон навшроод гэх юм уу те тэгж жагаад өр буцаагаад баригдчихэж гэнэ гэсэн үг үү? Тэгсэн үг. Аа зөв зөв. Тэгэхээр яг нөгөө талаас харах юм бол хүн бусдыг уучлах чадахгүй бол маш их харгас зэрлэг амьдарч байгаа хэрэг. Одоо гэр бүлүүдийг ч сарахар ингээл жоохон юмс бол гомдчихдаг. Тэгээ хан нэрм үүсгэчихдэг. Би юуныг харах нүдэн сохорчдаг. Дандаа мууг нь хараал их. Тэгээ мууг нь хараал, алтайг нь хараал, дандаа гэдэг үгийг хэлээл. Тэгээ би энийг хайрлах. Яах юм бэ? Үүл уучлал байгаа газар хайрлах орон зай байхгүй болчихж байгаа хэрэг. Тэгэнт яагаад яадгүй хэр ер нь бол ингээд харахаар хоёр нүгэлтгэн би энийг нүглийг шүүгээл амьдраад байгаа хэрэг. Харин бурхны хайр бол би яг энийг ойлгосон байхгүй. Би өөрөө ямар их нүгэл үлдсэн. Миний амьдрал бол шавар шавхаан дотор. Би ч өөрийгөө бараг амьдрах эрхгүй гэж боддог байсан хүн. Гэтэл бурхан надад энэ нэгүслэр энэ амьдралыг тэ намайг үнэхээр уучлаад намайг ялгүй болгочиход хахад би бусдыг ялалж амьдрна гэдэг бол бурхны эсрэг амьдрж байгаа та яг адилхан ойлгосон. Тэгээд өнөөдөр энэ үнцнийг ойлгосон учраас хүнд гомдох гомдохгүй нь хүнд сонголт байгаа. Зүрхээ хамгаалт сур гэж хэлж байгаа. Зүрхээ хамгаалаач. Таныг шаналгаад байгаа зовоод байгаа зүйл чи яг үнэндээ тэ юу гэдгийг таныг л хүнэ шүү дээ. Тэр хүнд ямар ч юу байхгүй. Нөгөө найл хэдийн мартцсан явж байгаа шүү дээ. Тэ. Одоо юу гэдгийг зарим хүмүүс ингээд энгийн одоо харилцаанд зарим хүмүүс айгүй өвтөгдөг. Хайрын хэлгэж ярьдаг шиг тий. Зүгээр ярьж байгаа загнаатай байгаа юм шиг. Хүчрхийлээд байгаа юм шиг. Ийм харилцаан төрөл дотор ийм шарахтай болцсон. Тий. Аха. Тэгэхээр ер нь бол яг үнц айгүй чухал баг. Альва зүйл одоо нөгөө гинт бий болчдгоо гэр бүлээс авсан шарах, гологцсон, гадуурхагдсан магдгүй тий. Ямар нэгэн одоо сэтгэл зүрхээ итгэлээ уруулснаас болоод өнөөдөр маш олон хүмүүс ер нь шархалсан зүрхтэй хүн амархан нүгэл үлддэг. Шүүн, буруутах нь. Тэгэл ер нь бол хүмүүсийн зөрчлийн асуудлыг бол бурхан л цэвэрлэж хийдгээд чадна да. Тэг би одоо юу шийдэх вэ? Гэр өөрөө л чадахгүй бурхан л чадна гэж хэлсэн. Тий, бурханаас би бол өөрөө чадахгүй байсан. Шийдэх гэж оролдсон. Тэгээс сүлд архинд орсон, тамхинд орсон, амь орлох гэж үзсэн. За бараг энэ зүйлээсээ болж хинэг одоо өөстө болдгийг штэ бурхан яг энэ 23 жилийн өмнө тэр хорх ингэж байхад надад энэ түүний нэрийг дуудаж аврагснаас шин бичээсийг уншиж явах үед энэ 100,000 талантын тэр тухай уншиж явахдаа би өөрөө одоо юу гэдгийг те энэ их нүгэл энэ зүйлээс бурхны уучлал хайрыг авчаад бусдыг шүүж амьдрна гэдэг бол адилхан яг нөгөө надад хийсэн үнээсээ толон дор юм шиг тэ. Тэг өөрөө их зовж амьдарч исэн учраас уучлал гэдэг зүйл бол бурхны хүч чадал бурхны нэгүсэл ирж ийж тэр үнэн ирэх үед хүн чөлөөлөгддөг хэрэггүй. Тийм учраас одоо түр хэлсэн шүү дээ. Хэрвээ хэцүү байгаа бол бурханаас гуугараа. Бусдыг уучлах хүч чадал. Би анхныхаа библиэлд тэр бусдыг уучлах гэж утгаар л хэвээр алмар санагдал.
Ягаад миний амьдралд энэ хохирол учруулсан хүмүүсийг би уучлах ёстой гэж бодохоор л бас хугацаа зарцуулсан уу таарын. Хүнийхөө хувьд бол 10 жил болж байгаа байхгүй чи 10 жил шаналж тарчилж үзэн ядаж. Тэгэхээр яг бүр Христэд итгэснийхэн дараа 10 жил биш Христ итгэхээс өмнөх байхгүй. Аа итгэснийхэн дараа хэр удаан та одоо яасан? За би бол ер нь Христ итгэхэд 2001 онд тойрхон гэдэг итгэсэн 2 онд суллагдсан. Тэгээд 2003 онд ер нь анх яг энэ бичээсэн дагуу яг одоо энэ уучлалын талаарх сургалтын сууж явахдаа асгартлаа үлжсэн. Зодуулаад өчнөө зовлон дотор өвөлээгүй хүн. Тэгээд тэр газар бол үнэхээр устыг уучлах гэдэг бол над хэцүү байсан. Тэгтээ үл уучлал гэдэг нь ямар их өөрийг хөнөөж өөрийгөө тарчлаж амьдрдаг вэ гэдгийг ойлгосны дараагаар. Эргээ харахад яг нөгөө хүмүүс өөрчлөлтгүй байж болно. Тэд нар одоо юу гэдэг муу юм аягаа явчиж болно. Гэхдээ өнөөдөр би яаж ийм вэхэр тэр хүмүүс өөрчлөгч уучлаас бол би өөрөө өөрчлөгдсөн баг. Би хэрэгчлээтэй болсон, баяр хөөртэй болсон. Тэгээ миний дотоод хүн шаналж тарчилж биш. Харин үнэхээр тий амар тайван болсон баг. Тэр үед та асгартлаа ойлаад тэгээд уучлсан байх нь. Тий би одоо шил бол аав хөртлө уучлсан байдаг. Аав маань одоо юу гэдэг олон гэр бүлүүдийг одоо хүмүүсийг уулзгаад ирчихэд аавс их шарахтай байна. Аавсаа тэр тэрвэрлт хайр авах хэрэгтэй зүйл аваг учраас тэр зүрхсийн орон зай хайрын савн хоосон болцсон учраас олон хүмүүс аав шиг ир хүн шиг болох гэж тий. Тэгээд тэмцэж ядарч амьдэрч шээ. Аав байх ямар ч үлгэр дуурайлыг хараагүй одоо олон ирчүүд олигтойхон ч аав байж чадахгүй нөхөр байж чадахгүй. Зүгээр нэг мөнгө олж ирээд нэг хоолтой байлгаад байж бол өөрийгөө айгүй мундаг гэж бодож байгаа. Гэтэл тэр аав хүний нөхөр хүний ирэх үүрэг. Би бол ер нь л яг хүүхэд насны амьдралд аавс ямар ч гоё үлгэр дуурайл аваагүй ямар сайхан дурсамж байдаггүй. Бодох тусам ингээл дандаа муухай дурсамж. Бүр тэр битгэл аав мань амиа орлоод нас урцсан. Маш их хичхүүр, маш их буруутгалыг тээж явдаг байсан. Яг тэгэхээр бис надаас болчихоо гэж бас боддог байсан. Миний хайрлах чадаагүй, миний алдаанаас болж гэж боддог байсан. Бас өөрийгөө давхар буруутгах. Тий, тэгээ энэ уучлал гэдэг юм чинь хоёр талтай шээ. Бусдыг уучлах, тий? Бас бусдаас уучлахгүй байх гээд ингээд өөрийгөө яллаж яваад хэсэн. Тэгээ энэ зүйллээсээ болоод хүн бол ер нь бол үнэт зүйлээ алдчихдаг. Бодох ёстой юм а бодож чадахгүй, тий? Тэгээд харин аавгаа ч уучлсан. Аав мань хэдий байхгүй ч аавсаа уучлахгүйсэн. Тэгээ одоо л эрхшилөөтэй болсон. Аавын тухай бодохдоо бүр тэр битгэл Тэнгэр Библиэл тэр бол Бурхныг бүр аав гэж хэлсэн баг. Энэ аав бол хизээч хаяхгүй, орхихгүй. Хизээч хүн шиг, хүмүүн аав шиг биш. Тэр инэрэнгүү, нэгүүлсэнгүү. Тэр үргэлж тий бидний төлөө байдаг. Итгэдэг, итгэдэггүй бүх хүмүүсийг хайрладаг. Зөвхт болон буруутын дээр нарыг гаргадаг гэж байгаа шүү дээ. Тэгэл энийг ойлгол миний амьдрал өөрчлөгдсөн байхгүй. Би ямар муухай нүгэлтэйг ойлгосон бусдыг шүүж алах гэж бодож явж идэг. Энэ зүйлээс болж өөрийгөө хөнөөж амьдарч ирсэн байгаа ойлгосон. Өнөөдөр хин ч вэс яг тантай адилхан Есүс Христэд итгэлээ гэхэд тэр хүн бас ийм төрлийн хүчтэй бол чадна гэсэн үг үү? Тий, энэ бол бурхны л хайр. Би одоо юу гэж шашинд бол ийм хүч байхгүй шүү дээ. Шашин бол юу? Нөгөөдг нь хараагаад үгээ алаад үгээ тий асуудлыг чинь шийдээд үгээ л гэдэг болохоос яг үндэ нь юу гэдгийг нүглийн хүлээснэс чөлөөлөх нь зөвхөн бурханд л байдаг. За баярлалаа. Сонсогч танд Монголын Евангелийн хэвшлийн захиалгад баримт дээрээ нэвтрүүлэг хүрлээ. Өнөөдөр бид Христийнхэн буруу зүйл хийж байгааг нэг өгшүүлээд гэдгийм биш үү гэсэн сэдвэр Монголын Евангелийн хэвшлийн илгээлтийн албаны пастор Ноён Цогт хоёртай ярилцлаа. Сонсогч та манай нэвтрүүлгийг сонсохыг хүссэн хүмүүстэй шеэр хийж түгээгээрэй. Та бидэнтэй холбогдохыг хүсэх юм бол 8085 99 тэгтэг суудсаар холбогдох боломжтой. Ажлын бус цагаар та мессеж бичиж болно. Мөн Итгэл радио гэсэн Facebook хаягаар та чат бичиэд үлдээх боломжтой байгаа шүү. За бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. Амьдралын түүхээсээ ичэд зовлгүйгээр та бидэнд бусдад хуваалцсанд бас маш их баярлалаа. Олон хүмүүс бас сургамж авсан болов уу гэж найдаж байна. За тэгээд эхлээд өнөгийн зочинтой шин сэдвтэйгээр эргээд уулзцгаая. Сонсогч та сайхан амтаарай.